Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баярыг тохиолдуулан Монголынхан хатан бүвээ ээж нар хайрлан бяцхан үрстэй аз жаргал баяр баясгалан аливаа сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол улс 1952 оноос эхлэн энэ өдрийг ёслон тэмдэглэж иржээ. Монгол улсын их хурлаас 2003 онд баталсан нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулиар жил бүрийн 6-р сарын 1-ийг хүүхдийн баярын өдөр болгохоор шийдвэрлсэн билээ. Их хурсын сэтгэл тэнүүн байвал айлгэр аз жаргалтай байдгаа. Айлгэрийн аз жаргал улс орны хөгжил дэвшлийн баталгаа нь болдгоо. Тиймээс хүүхдийн баярын энэ өдрийг Монгол даяар их хурсын баяр хэмээсэн өргөн дэлгэр агуулгатай тэмдэглэн өнгөрүүлдэг үлээ. Монгол бол хүүхэд залуусын орон. Хүүхэд олонтой улс орны ирээдүй сэлмэг байдаг. 2016 оны байдлаар манай нийт хүн амын 30% нь 0-14 насныхан, 35% нь 18 хүртэлх настай байна. Тэгэхээр их орон минь үн мөнх орших тавилантай. Ихийн ач элбрэл хайрыг монголчууд хамгаас эрхэмлэн дээдэлдэг ард түмэн. Ээжигээ баярлуулж явбал үүлэс бүхэнд нь бүтэж дэлгэрнэ гэж бид хэлэлцдэгэ. Тиймээс ээжүүддээ ачлах, үр хүүхдээ хайрлах хүсэл монгол хүн бүрийнх бөгөөд монгол төрийн нэн эрхэм бодлого зорилтын нэг байсаар ирсэн түүхтэй. Хүүхэд үр тоглох тоглоомтой, сурах сургууль цэцэрлэгтэй, эрүүл саруул элэг бүтэн байх ёстой. Хүүхдийг хамгийн сайн хөгжүүлдэг, хүмүүжүүлдэг зүйл бол ихийн хайр. Түүнийг өөр юугаарч орлуулахгүй гэдгийг эрдэмтэн судлаачид тогтоосон. Тэгэхээр ээж хүүхдүүдийн хамтдаа байх цагийг аль болох их байлгах нь нэн чухал гэж үзэж байна. Тэднийг эрүүл аюулгүй орчинд сэтгэл дүүрэн амьдруулахын төлөө ихийг хийх учиртай. Их хүүхдийн сайн сайхны төлөө зүтгэж хөдөлмөрлөж тэмцэх ёстой шүү гэсэн бодол ирмэлзэл монгол хүн бүрийн сэтгэл зүрхэнд байж гимэн үртэй хүн жаргаж үндэстэй мод цэцгэлдгийн учир өрөөл үрдэх билээ. Тиймээс хүүхэд бүрийг хайр хүрээлж байг ээж болгоныг энэрл дүшиж байг гэж өрөөё. Монголын үрс маш олон болтугай.